Та гадагшаа явж эмчилгээ үйлчилгээ авах гэж байна уу? Тэгвэл эх орондоо ээж аавынхаа дэргэд хайртай бүхнийхээ хажууд дэлхийн стандартад нийцсэн чанартай эмчилгээ үйлчилгээг харьцангуй бага өртгөөр авах боломжуудыг монголчуудад олгож байгааг Монгол Hyundai эмнэлэг үйл ажиллагаагаа явуулж байгаа гэдгийг онцлон дуулахдаа таатай байна. Бүгд найрамдах Солонгос улсын Hyundai эмнэлгийн салбар эмнэлэг болох Монгол Hyundai эмнэлэг нь Монголдоо Солонгосын чанартай эмчилгээ үйлчилгээний стандартыг нэвтрүүлэн ажиллаж байгаа магадлан итгэмжлэгдсэн эмнэлэг юм. Монгол Hyundai эмнэлгийн Солонгосын Hyundai нэгдсэн эмнэлгийн эмчилгээ үйлчилгээг оруулж ирээд жил гаруй хугацаа болж байна. За, манай эмнэлэг дээр Солонгос улсын мэргэжлийн ур чадвартай эмч профессорууд ирж үзлэг онцлогоо эмчилгээг тогтмол явуулж байна. Төрөлхийн гэмтэл савгагтай болон одоо олдмол гэмтэл савгагийн мэс заслуудыг одоо 4-5 дахин хямд өртөгөөр Солонгос эмч нар маань одоо хийж гүйцэтгэж байгаа. Чанартай эмчилгээ үйлчилгээ үзүүлэхийн тулд Америк, Солонгос, Италиас эмнэлгийн тоног төхөөрөмж багаж хэрэгсэл протеза татан авчирч ашигладаг байгаа. Тус эмнэлэг нь хүүхдийн болон насан туршидтын гэмтэл савгагийн үзлэг, мэс засал, ерөнхий мэс засал, чих хамар хоолой, мэдрэл, дотор нүд, хүүхэд сэргээн засах, эхо, эрентгийн гэсэн үйлчилгээнүүдийг үзүүлж байгаа бөгөөд хамгийн сүүлийн үеийн өндөр хүчин чадал бүхий лабораторийн тоног төхөөрөмжүүд дээр сорьцыг богино хугацаанд шуурхай шинжилдэг юм. Аливаа эмнэлгийн чанартай эмчилгээ үйлчилгээний их усүр нь туршлагатай сайн эмч, стандартад нийцсэн тоног төхөөрөмж, тав тухтай чанартай эмчилгээ үйлчилгээ байдаг. Тэгвэл Монгол Hyundai эмнэлгийн хувьд бүгд найрамдах Солонгос улсын болон Монгол улсын олон жилийн дадлага туршлагатай нарийн мэргэжлийн доктор, профессор, эмч зөвлөгч нараар багаа бүрдүүлсэн. Солонгосын Hyundai Hospital-ын гэмтэл савгаг нуруу нугасны, хүүхдийн гэмтэл савгаг, бүдүүн шулуун гэдсний, бамбаа булчирхаан болон хүүхний хоол боловсруулах эрхтэн, ходоодны хавдар, гэмтлийн гээд 7 доктор, профессор тогтмол ирж эмчилгээ үйлчилгээ хагалгаануудыг хийдэг. 안녕하세요. Сайн байна уу? Намайг Ду Йонг У гэдэг. Hyundai эмнэлэгтээ ходоодны хурд хавдартай өвчтнүүдийг хариуцсан ажиллаж ходоодны хурд хавдрын мэс засал болон хэвлийн, цээжний хөндийн мэс заслуудыг хийж байгаа. Харин Монгол Hyundai эмнэлэг дээр сар бүр тогтмол ирж өвчтнүүдэд үзлэг зөвлөгөө өгч байгаа бөгөөд Монголд хийгдэх боломжтой хагалгааны бэлтгэлийг хийж дууссан байгаа. Дэмээс ходоодны хурд хавдартай өвчтнүүд гэлтгүй бусад эрхтэндээ өөрчлөлттэй өрөвсөлтэй хүмүүс ч бас үзлэг эмчилгээ хийлгэхээр бол хэзээд хамаагүй холбогдоод ирж үзүүлээрэй гэж хэлмээр байна. Иймд та манай эмнэлгийг зорин ирж үйлчлүүлэх бол Солонгосын олон шилдэг эмч нар таны эрүүл мэндийн төлөө хичээнгүйлэн ажиллаж чанартай эмчилгээ үйлчилгээг үзүүлэх болно. 치료해 드릴 겁니다. Эмчилгээ үйлчилгээ үзүүлж байгаа тоног төхөөрөмжүүд нь хамгийн сүүлийн үеийн Америк тоног төхөөрөмжүүдээр тоноглогдсон хэвтэн эмчлүүлэгчдэд зориулсан тохилог 5 тухтай орчин бүхий 45 ортоогоор үйл ажиллагаагаа явуулж байна. Бид бүхэн Монгол улсад хийгдэх боломжгүй томоохон мэс заслууд, өвдөг түнхний үе солих, спортын гэмтлүүд, нуруу нугасны болон остеомиелит буюу ясны эдэт өрөвслийн, дурангийн гээд олон төрлийн мэс заслыг маш үр дүнтэйгээр хамгийн сайн чанарын протезүүдийг ашиглан хийж гүйцэтгэхээс гадна Hyundai нэгдсэн эмнэлэгтэй хамтран Солонгосын нарийн мэргэжлийн эмч нартайгаа холбогдож алсын зайн онлайн үзлэг зөвлөгөөг авах үйлчилгээг нэвтрүүлэн ажиллаж байна. Гэмтэл үений чиглэлийн хагалгаанууд болон ерөнхий мэсийн чиглэлийн хагалгаануудыг тогтмол хийдэг. Өвдөг түнхний үе солих, өвдөгний дурангийн хагалгаанууд, хүүхдийн совгох чиглэлийн хагалгаа, тэгээ ясны хугарал мултарлууд, за төлөвлөгөө тус мэдээж одоо яаралтай маягийн хагалгаануудыг бол бас хийж байна. Хагалгаа бол одоо Солонгос эмч нартай хамтраад болон Монгол эмч нар дангаараа хагалгааг тогтмол хийж байгаа. Хамгийн гол одоо онцлог хагалгаанууд бол хүүхдийн совгох чиглэлийн хагалгаанууд их хийгдэх хандлагатай байна. Дээрээс нь бол өвдөг түүхний хоёр дахь байдлын хагалгаанууд, түүхний төрөлхийн мултрал, бас нөгөө ясны эдээ төрөстүүд. Тэгээ эдгээр тохиолдлуудад бол манай эмнэлэг бол бүх төрлийн үйлчилгээг үзүүлээд аль болох сайн эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлэхэд оршиж ажиллаж байна. Түүнчлэн манай эмнэлэг Солонгос руу эмчилгээний виз мэдүүлэх эрх бүхий байгууллагаар сонгогдсон учраас Солонгос улсад зайлшгүй эмчлэгдэх шаардлагатай эмчлүүлэгчийг Hyundai нэгдсэн эмнэлэг лүүгээ түргэн шуурхай хэрэглээх боломжтой болсон зэрэг олон давуу талуудтай.